Аймгийн дотоодын нийт бүтээгдэхүүний үйлдвэрлэл 2024 онд нэг их 80 185 тэрбум төгрөг болж 2020 оноос 62.7%-аар өслөө. Энэ оны 11 сарын байдлаар орон нутгийн орлогын төлөвлөгөөнд 65 тэрбум төгрөг төлөрхөөс 71.4 тэрбум төгрөгийн орлого орж 109.8%-аар буюу 6.4 тэрбум төгрөгөөр давсан. Аймгийн төсвийн орлого 15.3 тэрбум төгрөг төвлөрөхөөс 19.2 тэрбум төгрөгийн орлого орж 125.2%-аар буюу 3.9 тэрбум төгрөгөөр тус тус давж биеллээ. Төв аймаг нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан, хөрөнгө оруулагч Номон холдинг компани, Хаан банк хамтран Батсүмбэр сумын цогт өндөр үдлэг багт багийн баг сургууль барьж ашиглалтад орууллаа. Мөн улсын төсвийн 7.1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар Баян Чанмал суманд 160 хүүхдийн дотор байр, Баян Жаргалан суманд 250 хүүхдийн судалтай соёл спортын төв барих төслийг амжилттай хэрэгжүүллээ. Хүүхэд залуучуудын чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх, бие биелтрийг хөгжүүлэх зорилгоор 2200 хүний суудалтай Төв арена спорт зогсолборын зураг төслийн ажил хийгдэж байна. Хувийн хөрөнгө оруулалтаар Бууржлүтийн цахилгаан станц төслийн 150 мегаваттын хүчин чадалтай 2 дугаар блокийг ашиглалтад хүлээн авлаа. Ингэснээр улсын хэмжээнд 963 мянган айл өрхийн цахилгаан эрчим хүчний хэрэглээг дангаараа хангах боломж бүрдэж байна. Аймгийн хэмжээнд 1265 айлын орон сууцны төсөл хэрэгжиж байна. Үүнээс 271 айлын 6 орон сууцны барилга ашиглалтад орж 994 айлын 13 орон сууцны барилга баригдаж байна. Мөн ашиглалтын шаардлага хангахгүй нийтийн зориулалттай орон сууцны барилгын дахин төлөвлөлтийн ажлыг эрчимжүүлж хүнсний 1 2 дугаар байрны дахин төлөвлөлтөөр 16 давхар орон сууц, 15 дугаар байрны дахин төлөвлөлтийн 9 давхар орон сууцны төслийг хэрэгжүүлж байна. Орон нутгийн 1.8 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар халаалтын 2 дугаар хэсгийн барилга угсралт, халаалтын тогоо шинчлэх, шугам сүлжээний их засварын ажлыг амжилттай хийж гүйцэтгэснээр 365 өрх 19 төсвийн байгууллага, 24 хувийн аж ахуйн нэгж байгууллагын дулаан алдах эрсдлээс урьдчилан сэргийлэв. Монгол Улсын ерөнхийлөгчийн ивээл дор зохион байгуулагдсан Алтан хайж 2025 хонь ноцлогчдын улсын аварга шалгаруулах анх дугаар тэмцээнд 21 аймгийн 100 гаруй малчин тамирчид оролцож, уламжлалт гар хайч болон цахилгаан хаажны төрөлд анхлан суралцагч мэргэжлийн түвшинд хурд хүч, ур чадвараа сорин өрсөлдлөө. Жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээг дэмжих зорилгоор 16 тэргүүлэх салбарт 2 удаагийн сонгон шалгаруулалтаар 49 төсөлд 8 тэрбум төгрөгийн зээлийг олголоо. Бүгд найрамдах Хятад ард улс болон Иран улсад 520 тонн хонь, адууны мах, бүгд найрамдах Узбекистан улсад 59,932 хоныг мал эмнэлгийн гэрчлэгээтэй тулган хяналт хийж гадаадын зах зээлд нийлүүллээ. Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар Улсын Баатар цолоор шагнагдсан Ахмад настан Ундрахын Дорж Балам, Хөдөлмөрийн Баатар цолоор шагнагдсан Аюур Занын Долгор, Тунцгийн Бадарч нарт аймаг орон нутгаас хүндэтгэл үзүүлж хөнгөлөлттэй үнээр хоёр өрөө орон сууц олголоо. Цахим хөгжил инновац харилцаа холбооны яамны 230 сая төгрөгийн дэмжлэгээр 27 сум өөртөө үйлчилдэг киоск машинтай боллоо. Мөн улс орон нутгийн 118.1 сая төгрөгөөр 27 сумыг өндөр хурдны интернетийн Starlink төхөөрөмжөөр хангалаа. Энэ онд иргэдтэй уулзах цаг арга хэмжээг 46 удаа зохион байгуулж, нийт 198 иргэн аж ахуйн нэгжийн төлөөлөлтэй уулзаж, 310 санал хүсэлтийг хүлээн авч, тэдгээрээс 304 санал хүсэлт буюу 98.6%-ийг шийдвэрлэснээс газар дээр нь хариу өгсөн 219 санал хүсэлт байна.